Улсын хурлын гишүүн Баттөмөр бийтлүүлэгч өрөө дамжуулан 2020 оны 12 дугаар сарын 14 өнөөдөр аймгийн онцгой комисс шуурх аштабт 14 ширхэг зөөврийн каварц буюу хит ягаан туяаны ариутгалын гэрэл 100 мянган ширхэг амны халт 30 тонн гурил 330 тонн нүүрс зэрэг 71 сая 95 мянган төгрөгийн өртөг бүхий параметралыг хүлээлгэв өглөө. Өнгөрсөн хугацаанд улсын хурлын гишүүн Баттөмөрийн хувьд улсын хурлаас гарах за энэ COVID-19 цаас дахал өвчнөө үед санхүү эдийн засагт авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоол боловсруулах ажлын хэсгийг бол ахлан ажилласан. За энэхүү ажлын хэсгээс гарсан санал дүгнэлт зөвлөмжүүдийн дагуу бол Монгол улсын засгийн газраас иргэд аж ахуй нэгж байгууллагууд руу хандсан олон талт ажлуудыг бол зохион байгуулж байгаа. За өнөөдрийн хувьд улсын хурлын гишүүн Баттөмөрийн зүгээс аймгийн онцгой комисст 4 нэр төрлийн нийтдээ 71 сая 59 мянган төгрөгийн одоо бараа бүтээгдэхүүний дэмжлэгийг бол үзүүлж болох хүлээлгэн өгч байна. За тухайлах юм бол эрүүл мэндийн байгууллагын ажилтан албан хаагч нар болон за эрүүл мэндийн байгууллагаар хүчтүүлж байгаа иргэдийг одоо халдвар төвчнөөс уулчсан сэргийлэх цорилгоор хич ягаан туяаны одоо кавасцсан гэвэл одоо 14 ширхгийг за мөн аймгийн онцгой комиссаас гарсан одоо энэ шийдвэрийн дагуу ажил албан гүйцэтгэж байгаа албан хаагч нар болон за мөн одоо иргэдэд иргэдийн одоо хэрэгцээнд зориулж одоо 100 мянган ширхэг масок за мөн одоо хүнс болон түлшний зайлшгүй одоо тусалцаа дэмжлэг шаардлагатай одоо иргэдэд зориулсан 30 тонн гурил за 330 тонн буюу одоо 5 вагон нүүрсийг өнөөдөр одоо хүлээлгэн өгч байна. Тэгээд одоо энэхүү одоо бид бүхнээс одоо өгч байгаа энэхүү дэмжлэг бол бас аймгийн онцгой комиссаас зохион байгуулж байгаа үйл ажиллагаа болон за иргэдийн хаж амьдралд бол тодорхой хэмжээгээр дэмжлэг болно гэдэгт итгэж байна. За хит ягаан туяаны ариутгалын гэрлийг аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг өрхийн эрүүл мэндийн төв сумын эрүүл мэндийн төвүүдэд хуваарлахвал амны халтыг хэрэгцээт байгууллагууд болон сумдад гурил хүнсийг сумдын шуурхай штабаар дамжуулан айл өрхүүдэд хөргүүлэх юм байна.